Ирэх баасан гарагт СМ үеэр ажил хийх хүсэлтэй оюутнуудыг оюутны талбайд 14 цагаас цугларахыг Монголын оюутны холбооноос өчигдөр уриаллаа. Гэхдээ энэ зөвхөн нэг өдөрлөг бус оюутнуудад тулгарсан асуудлыг шийдвэрлүүлэхийн төлөө хийж байгаа 50 жагсаал гэх тайлбарыг хэллээ. Ялангуяа оюутны 70 мянган төгрөг хизээ хэрхэн олох талаар тодорхой тайлбар хариу хүссэн 50 жагсаал байна. Шүүхийн ерхий зөвлөлөөс шүүх нэмж байгуулах 4 хувилбарыг боловсруулжээ. Нэгдүгээрт эхлээд давж заалдах шатны шүүхийг аймаг бүрт байгуулна. Хоёрдугаарт давж заалдах шатны шүүхийг аймаг бүрт байгуулна. Гэхдээ аймаг бүрт шүүгчид тогтмолд ажиллахгүй аймаг хооронд явж ажиллахаар зохицуулах. Эсвэл 3-дугаарт шүүх байгуулах ажлыг анхны хувилбараар хийх. 4-дүгээрт шүүх тус бүр танхимтай байх гэсэн хувилбарыг хэлцэж байгаа байна. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга асан Магнэ улаан чулуудын хогийн цэгийг нүүлгэх санаачлага өрнүүлж 25 мянган иргэний гарын үсэг бүхий дэмжлэгийг цуглуулжээ. Ингээд нийслэлийн удирдлагуудад хандсан байна. Энэ асуудлыг нийслэлийн удирдлага авч хэлэлцээд ийхүү улаан чулуудын хогийн цэгийг нүүлгэхээр болжээ. Эрүүл ахуйн тухай хуулийн шинжилсэн найруулгаар гудамжинд шүлс нус цэрэ хайсан тохиолдолд 5,000-аас 1,000 төгрөгөөр торгох заалт орсон байна. Уг заалтыг хэрэгжүүлэх журам тун удахгүй батлагдах төдийгүй олон нийтийн хамтын ажилтны идэвхтэн цагдаагийн албан хаагчид сайн дурын ажилтан хяналт тавих юм байна. Монгол Ардын Хувьсгалт намын дэргэдэх залуучуудын байгууллагын шаардлагад авилгатай тэмцэх газраас хариу илгээжээ. Тус бичигт авилгын эсрэг хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 2-т альва албан тушаалтан хувь хүн хуулийн этгээд авилгатай тэмцэх газрын үйл ажиллагаанд нөлөөлөх хүндлэнгөөс оролцохыг хориглосон шаардлагыг хүлээн авч шийдвэрлээгүй тохиолдолд шат дараас нь тэмцлийн хэлбэрт шилжих тухай танаа мэдээлэл нь өөрөө байгууллагын хэвийн үйл ажиллагаанд нөлөөлөх улс төрийн шинжтэй дарамт шахалт гэж ойлгогдохоор байна гэжээ. Ардчилсан намын ерөнхий наримчгийн дарга Мөнхбат намуудын нэгдэх хэвсэх асуудлаар дараах тайлбарыг хэлжээ. Тэрээр яг одоогоор намууд өөр хоорондоо санал тавьсан асуудал байхгүй. Хоёр намын ахмадуудад дээрх хүсэлт өргөх бичгийг намын удирдлагуудад өгч байсан. Үнэхээр эдийн засаг хүнд болсон улс орны тэр дундаа төрийн гацаа эдийн засгийн байдал туйлдаа хүрсэн энэ цаг үед бол улс төрийн намууд өөрсдийн амин эрх ашигыг өмнөө тавихгүй байх гэж бодож байна гэжээ. Монгол Ардын Хувьсгалт намын дэргэдэх ардчлал шударгаас Монголын залуучуудын холбооноос Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирал оюун дард өчигдөр шаардлага хургуулжээ. Тус шаардлагад үндэсний олон нийтийн радио телевиз нь хуульд заасан хараат бусаар үйл ажиллагаа явуулах, бодит мэдээлэл олж авах иргэний эрхийг хүндэтгэх, олон ургалж үзэл, ил тод байдлыг эрхэмлэх, аж ахуйн нэгж албан тушаалтан хувь хүн, улс төрийн намын бус, нийт улс үндэстний эрх ашигыг хамгаалах үүргээ биелүүлэхгүй байна. Шаардлагыг хүлээн авч улс төрийн нөлөөнд авталгүй шудраг ил тод үйл ажиллагаа явуулахгүй бол шат дараалал нь тэмцлийн хэлбэрт шилжинэ гэж мэдэгджээ. Нэмүрдгийн албан татварын хонжуурт суглааны тохирол нэм гаригийн орой болсон. Тохирлоор 20 сая төгрөгийн 2 баримт, 4 сая төгрөгийн 7 баримт, 500 мянган төгрөгийн 131 баримт, 100 мянган төгрөгийн 1222 баримт, 20 мянган төгрөгийн 12326 баримт тодорч нийтдээ 13688 аацтан тодорсон гэх мэдээллийг Гайл татварын ерхий газраас өгчээ.